Шүр салооны хамт олон эрхэм үйлчлүүлэгчтэй тухлаг орчин, найрсаг харилцаа, баталгаад бүтээгдэхүүн урамшуулалт үйлчилгээгээ санал болгож байна. Өрн цаг ирж эхэн бүхэн үс засалт өнг бүтгээ шинжилж буй энэ цаг мөчид шүр салооны үсчэд эрхэм үйлчлүүлэгч та бүхэндээ Германы Колстон, Солонгосын LEC брэндийн мэрэгжлийн үсний будаг, Вэли брэндийн мэрэгжлийн үс зариулах бүтээгдэхүүн болон халгайн усан массаж, үс хурдан ургуулдаг тайрал зэрэг үйлчилгээгээ онцлон танилцуулж байна. Үс болон арьсаа эрүүл өнгөлөг байлгах энгийн үр дүндээ арга бол сар бүр үсний үзүүрээсээ тайралт хэлгэх бөгөөд энэ нь мөн таны гэрлэн биеийг эрчимтэй сэргээдэг болохыг та хэдийнэ мэдэх үзье. Мөн та Германы Вэла, Солонгосын Дева брэндийн торгон шулуун усан тасан дижитал борч урах хэмжээх үйлчилгээнээс өөрийн үс болон хүсэл сонирхолтой нийцүүлэн сонгоорой. Бид хийм болон будгийн үйлчилгээндээ үсний усан массаж, маникюр зэрэг үйлчилгээг бэлэг болгож байна. Хэрвээ та хоромхон зурт урт төстэй болохоор шийдсэн бол шүр салооны үс залгах үйлчилгээг сонгоорой. Үс залгах үйлчилгээндээ хэлбэртэй тайралт, салооны будаг зэрэг нэмэлт үйлчилгээнүүд багтсан болно. Мөн бид хором болон төгсөлтийн баяр, төрсөн өдрийн баярын үс засалт, нүүр бодолт, хомс засалт зэрэг үйлчилгээндээ биерийн, гэр бүлийн, найзуудын, VIP зэрэг олон сонголттой химнэлт боломж дүүрэн багцуд гаргасан тул сонголтоо хийн цагаа захиалаарай. Тухайлбал таны хором өглөөний 6 цагт бол та манай хормын багцыг сонгосноор бид өөрийн 6 цагт таны гоёлын үйлчилгээ хийхээр бэлэн байх болно. Бидний итгэл шүр салоо. Гэлэн хумус болон гоёлын гэлэн хумус бүх төрлийн 3D хумусны наалт, шигтгэ чимэглэлүүдээр гоёлын болон энгийн хумус засалтны үйлчилгээг хийж байна. Өдөр бүр өглөөний хямдрал 10%, шүр салон маникюр педикюрийн үйлчилгээндээ 20% хямдрал зарлалаа. Өдөр бүр өглөөний хямдрал 10%. За хүчил төрөгчтэй усан массаж хийхээ өмнө арьсыг гүнээс нь 5 шаттай цэвэрлдэг байгаа. За би танд ямар цэвэрлэхээр яаж хийж байгааг тайлбарлаад танилцуулаад явна. За эхний цэвэрлэгээ маань сүн шингэнээр арьсны өнгөн бохирдал буюу микрофиг цэвэрлэж авдаг байгаа. Гуужуулагч буюу пилинг арьсан дор гууч чадахгүй байгаа нэм бактерийг арьсны гадаргуу дээр хүн хэлбэр шилжүүлэн гаргаж цэвэрлдэг гүний цэвэрлэгч байна. За хөөсөн цэвэрлэгээ. За арьсан дор эдэлүүлэгч бактерийн үйл ажиллагааг бууруулаад давхар цайруулах үйлчилгээ үзүүлдэг хөөсөн маск байгаа. За бидний арьсан дээр маш олон хэрэгтэй хэрэггүй бактериуд байдаг. Тэрний дундаас Timotheus бактери байдаг. За энэ нь болохоор заавал бидний арьсан дээр байх ёстой бактери. Харин итгэвчүүж эхэлж болтгоо байгаа. За итгэвчүүж эхлэхээр хураа арьстай үнийг улам хураашуулад туслаг арьстай үнийг туслагчлтын булчирхай итгэвчүүлэн батга үсгэждэг. За энэ маань яаж итгэвчтэн гэхээр бидрийг ядарсан, стресст орсон буюу дутуу нөрөө цэвэрлэн дотор эрэхтэн хямарснаас олж итгэвчүүж эхэлдэг байгаа. Бидний унтаж амарсны дараа арьсны гадаргуу дээр гарч ирнэ. Илүү дэл бохирдлыг шимд амьдрдаг юм шимэгч байдаг. За тэрний итгэвчтэй үйл ажиллагааг нь бууруулдаг хөөс маск. За дөрөвдөг цэвэрлэгээ маань саяны хөөсөн бүрхүүлийн холдогдлыг хүчил төрөгчтэй усаараа арьсны дороос угааж авдаг байгаа. За хөт усаа шүү. Хүчил төрөгчтэй усан массажаа хийлээ. Арьсны булчин хурд хэлдэг учраас баг зэрэг даралттай байдаг байгаа. За, хүчил төрөгчтэй усан массажаа тусгай лабораторийн аргаар явуулаад, талчлуулаад амьд ус алгасан усаар хийдэг байгаа. За, энэ нарны туяанаас буюу гоо сайхны бүтээгдэхүүнүүдээс авч чаддгүй бүх амин юм уу дагуулгдсан юм усуудаг.
За энэ айгуу жижигхэн молекулд очоод ингэж массаж хийхэд арьсан шууд шигдэ ороод арьсандх коллаген гэдэг идэг чийгшлэр ангаснаар арьсны маань хуурашил тослогчлтын баланс тэнцвэржиж эхэлдэг байгаа. За тэгснээр арьсандх сэвх толгод нүсөө өвчлээ нөхчлөлт маань хүртэл бүдгэрч харилж өгдөг байгаа. Массаж арьсны яг лимфийн шугамын дагуу хэрэгтдэг учраас булчиндаа үйлчилдэг байгаа. За лимфийн шугамын дагуу хэрэгцээ учраас босход бол буцаа сулардаггүй байгаа. Өрчлөөний эсрэг массаж. Шүр салооны чадварлаг стилистүүд American Wellbeing, Forever, Японы Kurosumi, Солонгосын V брендийн өнгө хувиртгүй тогтц зайтай өнгөний сонголт бүхий бодгуудаар хүмсэг үстэмэд уусгаж чивих, уруулын хүрээг уусгалтайгаар хүрээлж чивих үйлчилгээг өвдөлтгүйгээр хийж байна. Хэрвээ та хуучин шивээсний хэлбэрээ өөрчлөхөөр шийдсэн бол манай 3D лазерын үйлчилгээг сонгоорой. Бидний итгэл шүр салон. Шүр салоны мэрэгжлийн гоо сайханчдын алжаал тайлж арьсны асуудал шийдэх өргөн сонголт бүхий бүтээгдэхүүн массажнаас сонгож хийлгээд вакс, маникюр, педикюр зэрэг үйлчилгээнээс сонголтоо хийн бэлгэн аваарай. Шүр салон булган, торгон, хүний үсэн сормоосыг төрөлхийн мэт харагдуулан уусгалттайгаар суулгаж байна. Мөн та өдөртний болон шоу гоёлын гихмэд төрөл бүрийн сормооснаас сонголтоо хийн нүр бодлоо хийлгээрэй. Хайр талархлагтай нь халуухнаар дамжуулах гифт карт худалдаанд гарлаа. Манай хаяг баруун дөрүн зам Гандангийн 60 айлын орон сууцны хажууд шүр салон. Салбар цэгүүд, сансар, бүхий өргөө, 1-р хорооллын цам гаравт ажиллаж байна. Харилцах хуудсны дугаар 96-1-06-18, 70-17-82-88, 70-82-99, 70-15-82-99. Таны дурсамжтай хамт шүр салон. Бидний итгэл шүр салон.